Сайн байна уу? Та бүхэнтэй архитектурын боловсролын талаар санал бодлоо оруулах гэж байна. За, Монгол улсад архитектурын хөтөлбөр болон боловсрол 1970-ад оноос эхэлтэй бөгөөд энэ нь Европт үүссэн архитектур хуучнаар зүйл холбоот улсаар дамжин Монголд орж ирж байгаа нөхцөл юм. А ер нь архитектурын боловсрол 18-р зуунд Францад үүсээд улмаар зөөврлөгдөн Англид тодорхой хугацаанд өөрийнхөө бит гэдэг юм уу мөн чанарыг олж ирсэн бол 19-р зууны ихээр герман руу шилжиж ирсэн байдаг. Ялангуяа герман Баухаус сургууль дээр архитектурын ерөнхий агуулгууд цаахаар зуу үндсэндээ хэлбэрсэн бөгөөд энэ нь дэлхийн нийтэд төвч үндсэндээ дэлхийн нийтийн боловсролын чиг хандлага болох юм зөөрөн тавигдсан. За, дэлхийн нийт соёлын ялгаа, хөгжлийн ялгаанаас хамаарч өөр өөрийн чиг хандлагаар архитектурын боловсролыг дэлхийн нийтэд хөгжүүлж байна. За, өнөөдрийн даяарсан нөхцөл байдал, за энэ технологийн хурдтай өсрөнгөө хөгжил, за нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал, дээрэс нь одоо хэрэглэгчийн өгсөн хүлээлт, шаардлага нь архитектурын боловсролыг өөрчлөх, шинчлэх, арга зүйг сайжруулах ийм нөхцөлийг шаардж байгаа. За, энэ ч үднээсээ одоо манай сургуулийн хувьд архитектур хөтөлбөрийг сайжруулахын тулд дэлхийн нийтийн архитектурын боловсролын үндсэн чиг хандлага агуулгуудыг судалж өөрсдөө одоо төвшүүлэх ажил хийж байна. За, энэ ажил 2014 онд хийгдсэн бөгөөд эргээд бас одоо харахад сас сайжруулах зүйлс байсаар байгаа. За, үнэн юугаар нотлогдож байна вэ гэхээр одоо төгсч гарч байгаа оюутнууд дээрэс нь тухайн хичээлийг эзэмссэн оюутнуудын үр дүнг харахаар зарим зүйлүүд чамлалттай илүү сайн сайжруулах юм шаардлагууд гарсаар байгаа юм. За, энэ үднээсээ одоо профессорын семинар зохион байгуулж одоо илүү сайн агуулгыг нь илүү сайжруулах, үр өгөөжийн оюутнд илүү өгөх гэсэн энэ зорилготой бид нар бас ажлуудыг хийсээр байна. За, архитектур өөрөө ямар мэдрэгдэл юм бэ гэхлээр үндсэндээ шинжлэх ухаан болон дурлалын яг завсарт нь юм уу торгон ирмэгт нь байдаг мэдрэгдэл, аль алиг нь одоо маш сайн нарийн бодож тооцоолж үр дүн гаргадаг ийм мэдрэгдэл бөгөөд энэ нь одоо бас тухайн мэрэгчлэр сурч байгаа оюутнаас тодорхой чадвар мэдлэг шаарддаг. За, энэ ч үднээсээ архитектур болон дизайны чиглэлээр суралцах гэж байгаа оюутнуудаас ур чадварыг нь үнсэн ийм шалгалт авдаг нь хар зургийн шалгалт юм. За, мэдээж оюутнууд зөвхөн хар зураг бэлтгүүгээр бас одоо 2 хэмжээст болон 3 хэмжээст орон зайд дүрсийг ойлгох, үнийг нь одоо гараараа хийж мэдрэх ийм шаардлагууд гардаг учраас макет урлагийн хичээлүүд, баримлын хичээлүүд бас мөн заагддаг юм аа. За, энэ нь бол үндсэндээ одоо энэ мэрэгчлэр суралцж байгаа оюутнуудын хамгийн анхан шатны чадвар мэдлэг болж ирдэг. За, мэрэгчлийн хичээлүүдийн хувьд 12 жилийн сургалт өгсөн оюутнуудын хувьд архитектурын талаарх гэдэг нь ур чадварын талаарх ойлголт тутмаг байдаг учраас энэ хамгийн багаас нь эхлэх юм шаардлагууд гардаг. За, энэ үднээсээ мэрэгжлийн анх шатны хичээлүүдэд оюутнуудын ерөнхий эрдмийн мэдлэгийг ахиулахаас илүү бас мэрэгжлийн хичээлүүд ялангуяа хөдөлгөөн, орон зай, дээрэс нь хэлбэрийг ойлгоход тусалсан агуулгатай хичээлүүд урж эхэлдэг. За, энэ анх шатны эзэмсэн мэрэгжил нь одоо дараагийн семестрт орж байгаа мэрэгжлийн хичээлүүдийн үндсэн суурь болж өгдөг. За, энэ үднээс оюутныг одоо нэг доор гэхээсээ илүү мэдлэг болон чадварыг нь үнэлж дараагийн төвшний ойлголтуудыг нэмэгдүүлэх шатаралсан мэдлэг тэлэхийн зарчим нь одоо бидний өнөөдрийн юу яаж байгаа ашиглаж байгаа хөтөлбөрийн гол онцлог байгаа. За, хамгийн эхлээд оюутнууд сурах үйл явцад юу хэрэгтэй вэ гэхдээ түрүүний
хэлсэн одоо нүур чадвартай байх буюу жишээ нь гараараа төрсөлж сурч чаддаг байх асуудал юм. Ягаад тэгэхээр хүний нөгөө бие сэтгэл дээрээс нь чадвар өөрсдөө нийлэх асуудал чухал бөгөөд хэрвээ бодсон сансан зүйлээ идеи санаагаа гараараа цаасан дээр болгож чадахгүй бол эргээгээ дараачийн төвчний дизайны боловсруулалтад бас тийм сайн үр дүн өгдөггүй учраас энэ чухалчлагддаг. За энэ үднээсээ ч одоо зөвхөн хар зураг гэлтгүүгээр уран зураг гэх мэт сонгон суралцах хичээлүүдийг бас хэднүүд авдгаа. За техникийн талаас бол одоо төрслийн геометрийн хичээлүүд архитектурт арай жоохон өөр ага болохоор ордог. Энэ ялангуяа гэрэл сүүдэр болон орон зай перспектив ийм хамгийн анхны ойлголтуудыг өгөхөд оршдог. За энэ бол үндсэндээ архитектор болох хамгийн наад захын зөв ойлголт байдаг. За архитектурын одоо оюутнуудыг үе шаттайгаар агуулгыг нь томруулж заах бол гол ойлголт бөгөөд хамгийн одоо баг курсээс нь ахуулаад жижиг орон зай, нэг айлын орон сууц, олон айлын орон сууц юм уу, улмаар олон нийтийн томоохон барилгуудыг төлөвлөх юм чадварыг олохыг хичээдэг. Энэ ч үднээсээ мэрэгжлийн одоо бусад инженерийн мэрэгжлийн хичээлүүд ахлах курсуудад орно. Гэхдээ одоо яг оюутан тухайн семестрт ямар хэмжээний цар хүрээний төсөл зохион байгуулж байгаагаас хамааруулаад одоо инженерийн бүтээцэн болон за дээрэс нь цэвэр бохирулцтай холбоотой юм уу тийм өөр бусад инженерийн бүхэл хичээлүүдийг ойлцуулахыг зорддог. За ингэснээр оюутан мэдлэгүүдийг үндсэнд нь одоо цогцоор нь хөрөнгөлүүлж аваад дипломынхаа төсөлд одоо энэ бүгдийг цогцоор нь хэрэгжилж төслөө гүйцэтгэдэг. Ингээд гүйцэтгэж төгссөн хүн бол үндсэндээ амьдралдаа анхудаа бий даасан том төслийг хийж одоо ялд байгууллаа гэж ойлгож болно. Энэ бол томоохон үйл явдал юм. Тэгээд одоо ихэр хэмжээний сайн хамгаалсан гэдэг нь ямар чадвар эзэмсэн гэдэг нь хоштой архитектор байгаад байх уу эсвэл өөр мэрэгжил рүү дамжиж ажиллах уу гэдэг юм уу үр дүнд суурилсан маягтайгаар цаашдынхаа амьдрал явах уу гэдэг нь бас гарч байгаа юм талууд бий. Тэгэхээр архитектурын өөрийнх нь мэрэгжлийн онцлог нь болох дээр зөвхөн барилга зурнахээс илүү одоо бусад ур чадварууд, графикийн дизайн, интерьертэй холбоотой юм уу эсвэл одоо барилгатай холбоотой энэ цогц мэдлэгийг олгож чаддгаараа зах зээлд өнөөдөр сүмлийн эрэлт хэрэгцээтэй ийм мэрэгжил болж байгаа. Тэгэхээр зарим оюутнууд ч гэсэн төгсчөөд график дизайнераар ажиллаж байгаа жишээнүүд нэлээ их байдаг. За архитектурын сургалтын гол онцлог өөрөө юу юм бэ гэхээр ерөөсөө энэ зурх чадвар дээр нь суурилсан юмыг төсөлж боловсруулах шинээр цохон бүтээх энэ үйл ажиллагааны чиглүүлэлтээр онцлог байхгүй байсан юмыг яаж олж мэдж өөрийн гэсэн өнг айс агуулгаар тэр гаргаж тавих хэрэгтэй гэдэг нь өөрөө чухал. За энхийн тулд маш сайн одоо судалгаануудыг хийхдээ тэгээд тэрийгэ үр дүн болгох буюу одоо философи ойлголтоор задлан шинжилж нэгтгэн дүгнэх гэдэг ойлголт одоо бүр утгаараа хэрэгжих ёстой. За шинжилгээ судалгаа юун дээр байна вэ гэхдээ тухайн барилга өөрөө ямар одоо функц зориулттай юм, тухайн байршил нь хаа юм, тухайн нийгэм нь ямар юм, эдийн засаг болон өөр бусад хүчин зүйлүүд хэрхэн яаж нөлөөлж байна вэ гэдэг нь барилгыг хэлбэршүүлэн бий болгох бүтээн босоход чухал нөлөөтэй байдаг. За нөгөө талаасаа одоо дэлхийн нийтэд гарч байгаа технологийн хувьсгал нь өөрө шинэ концепц одоо санаа зорилгуудыг бас өөрчилсөн цогц мэдлгүүдийг бас мэдээллүүдийг өгсөөр байдаг. Жишээ нь одоо ногоон барилга юм уу, пассив сууц гэдэг юм уу. Дээрэс нь одоо програм хангамжууд гэдэг юм уу. Гэхдээ үндсэндээ бол бид гараар хийж гүйцэтгэхээс гадна одоо ах курстэй орох төр одоо олон төрлийн програм хангамжуудыг суралцах юм шаардлагууд гарч байгаа. Нөгөө талаасаа онлайн байж байгаа модельүүдийг ашиглаж өөрийнхөө хийж байгаа төслийг бодит байдалд одоо ямар вэ гэдгийг нь туршиж үзэх юм боломжууд бас нэгддэг. Энэ нь бол жишээ нь онлайн байж байгаа юм уу зураг төсөлд ашиглагддаг бараг 400 гаруй програм байж байгааг одоо хамгийн нийцэмчтэйгийн сонгож өөрийнхөө төслийн одоо дүн шинжилгээ хийхэд чухал нөлөөлдөг. Тэгэхээр одоо өөрийнхөө сэтгэн бодсон үйл ажиллагааг гараараа одоо цаасан дээр зурж илэрхийлж одоо
олон вариант төвшүүлж хамгийн боломжтойг нь сонгож явах. За үүнийг бит байдлаар буюу цаас болон өөр одоо хөөсч гэдэг юм тий олон материалуудаар бит байдлах юм уу орон зай хувьд ямар вэ? Масс болон одоо void-ийн өөрний хоорондын хамаарал ямар вэ гэдэг юм уу туршилтууд хийдэг. За тэгээд энийг одоо биттер симуляц болох юм уу эсвэл одоо рендер уншуулж бодит байдлаар нийцүүлэх гэдэг ийм цогц арга хэмжээ одоо аль ч бүхэл хичээлүүдээр үндсэнд нь явагддаг. За нөгөө талаас нь оюутан өөрийнхөө хийсэн ажлыг гүцэтгэлийн одоо эскиз болон гүцэтгэлийг нь үзэсгэлэн гаргаж танилцуулдаг. Энэ нь бол өөрөө бас том арга хэмжээ юм. Энэ нь бол зөвхөн багшдүүдийгөө хамт суралцж байгаа оюутан эсвэл одоо нэг курсын босод мэрэгжлийн оюутнууд дэлгэж тавьдгаараа үндсэндээ нийгэмд өөрсдийнхөө одоо югдөг үйл ажиллагааг түгээж байгаа ийм нөхцөл болдог. За нөгөө талаасаа энэ үзэсгэлэнд гаргаад оюутнууд бүгдээрээ хийсэн ажлаа одоо судалгаанаас ахуулаад ямар үр дүн төрвэй гэдгийг танилцуулдаг нь болох теэр үндсэндээ одоо өөрийнхөө мэдлэг мэдсэн зүйлийг төслөөрөө дамжуулж баттгаж байгаа ийм асуудал юм. За энэ багшийн зүгээс болон хамт одоо суралцж байгаа оюутны зүгээс бас критикүүд ирдэг. Энэ болгоны бас хүлээж авч төслөө сайжруулах гэдэг нь чухал талтай. Ягаад вэ гэхээр архитектур бол зөвхөн одоо хийж байгаа хүний хувьд нь ашиглагддаггүй юм. Нийгмийн сайн сайхны төлөө зориулагдах ёстой ийм төсөл учраас бусд хүмүүсийн үзэл бодлыг тусгаж өөрийнхөө төслийг илүү сайн болгоно гэдэг нь бол үндсэндээ одоо юу гэдэг архитектур хүний үр байх ёстой асуудал. За нөгөө талаасаа өөр энэ хүн өөрийнхөө мэдлэгийг одоо хилээрээ бусд хүнд хүргэн гэдэг нь өөрө харилцаатай холбоотой асуудал. Ягаад гэхээр энэ мэрэгжлийн онцлог бол бас нийгмийн харилцаан дээр тогтдог. Улангуяа захиалагч болон одоо нэг хүн эсвэл хэсэг бүлэг хүн хүмүүстэй харилцаж тэдний одоо бодолд хүсэл сонирхолд нь нийцүүлж одоо дизайн хийнэ гэдэг нь өөрөө эргээгээд тухай хүн өөрийнхөө үзэл бодол юм уу би гэсэн үзэл бодлороо одоо зураг төсөл боловсруулахаасаа илүү нийгэм өөрөө өнөөдөр юу хэрэгтэй байна вэ гэдэг дээр онцгой анхаарч нийгмийг жолоотход одоо үр дүн нөлөөлж үүдэг энэ мэрэгжил байдаг гэж чухал. А нөгөө талаас маш олон талын мэдээллүүдийг одоо нэгтгэж үр дүн гаргана гэдгээр бас чухал. Зарим тохиолдолд одоо маш жижиг орон зайг те маш одоо хязгаарлагдмал мөнгө санхүүгийн боломж төр тулгуурлаж хийх ийм боломж байдаг бол зарим тохиолдолд хязгааргүй яаж сэтгэж болох одоо маш тийм галацтай масштаб нэ гэдэг юм уу энэ сар бүрийн дотор төсөл хийдгээр бас онцлогтой. Энэ ч үднээсээ оюутны сэтгэл санаа гэдэг юм уу үзэл бодол гэдэг юм уу эсвэл одоо мэдлэгийг тэр хүн өөрөө ямар чадамжтай байна гэдгээр нь одоо хязгааргүй боломж олгож ядгаар бас энэ оюутны сайн талтай юм аа. За баг курсын оюутнууд гэх юм бол тэ одоо энгийн зүйлийг судалж мэдж танилцуулж байгаа бол энэ өөрөө цааштай алхмаар өсч идэг. Ялангуяа одоо 3 4 дугаар курст орох төр олон нийтийн барилга хийх төлөвлөх энэний судалгаанд хүмүүстэй хүртэл одоо хэрэглэгчийн судалгаа хийхин тулд хүмүүсээ санал асуулга авах болон тоон судалгаа чанарын судалгаануудыг хийх дээрэс нь байгаль цагуурын нөлөөллүүдийг судалж мэдэх. За дэлхийн дулаалттай холбоотойгоор өнөөдөр барилгын эрчим хүчийг хэрхэн яаж хэмнэх вэ, хэдэн хувь хэмнэх вэ гэдэг бас тооцоолуудыг хийдэг. Гэдгээрээ тэг нийгэм болоод ирээдүйд одоо дэлхийн нийттэй хамааралтай ийм үр дүн гаргаж яадаг ийм чухал талууттай. За энэ хүртэл ярилаа. Одоо чи юу үлдлээ? За мөн архитектурын бас нэг юм бусд мэрэгжлээс давуу тал нь болохоор хүмүүс соёлыг солилцохын тулд архитектураар дамжиж орж ирдэг. Энэ ч үднээс одоо бараг 10 гаруй улс орны архитектурын сургуулиуд, багш оюутнууд эдгээр хугацаанууд тогтмол үйл ажиллагаа явуулж Монголд ирж хамтарсан судалгаа, семинар, зуны сургуультуудыг зохион байгуулж байна. Тэгээ энэ нь
одоо юунуудын үндэснүүдийн хоорондын соёлын ялгаа, соёлын онцлог, уламжлал, техник технологийн твшил, үсэл бодлыг зөвхөн багш хооронд биш, оюутан хооронд солилцож, тэдгэрийг одоо оролцсон хүмүүсийн бүгднгийн л гэгэрүүлж байгаа, мэдлэгжүүлж байгаа юм сайн үр дүн юм. Яг нь Монголын хувьд мэдээж гадныхнаас суралцах юм боломж байгаа бол гадны оюутны сурагчдад байгалийн эрсдэлс, буур амьсгал, өрөө зан заншлыг судлаад бүтэж байгаа их сонин гэдэг юм уу, тэрхүү тохиолдож байгаа юм боломжууд байдаг. За энэ нь болохоор одоо жижиг дотор орон зайгаас ахуулаад хотын асуудлууд, зарим тохиолдолд гэр сууршлын нөхцөл байдлыг таньж мэдэх, эргээгээд Монголд ямар боломж байна, энийг хэрхэн яаж ашиглах вэ гэдгээр ийм судалгаанууд байсан. За энэ үднээс одоо бараг 10 жилийн өмнө Австрийн оюутан гэр судалгаа хамтарсан судалгаа хийж жагаад Монголд эсгий сууц барьсан юм тохиолдол байгаа. За нөгөө талаасаа бас одоо манай оюутнууд гадагшаага группээр явах ийм боломжууд бас олддог. Жишээ нь Герман руу явж ирсэн, Франц руу явж ирсэн. Үнээр бид нар Монголын өнөөдрийн авчигдмал юм уу, одоо бусд улс орноос тусгаарлагдсан нөхцөл байдал нь яг бодит байдал дээр тэр мундаг архитектурыг очиж үзэх, судлах тэр боломж бол бас төдийлэн бид нарт олддоггүй тийм ээ. Тэгэхээр энэ нөхцөл нь өөрөө бас оюутнуудыг үзэл бодлын хувьд гэдэг юм уу, тийм ээ, мэрэгжлийн хувьд үнэхэрийн тийм гайхшрал бишрлийг төрүүлэх, илүү одоо мэрэгжлтэй дурлж одоо гүн үнцгийг суралцах, багштайгаа илүү ойр байж илүү юм сурах мэдхийг одоо ирмэлцэх ийм боломжуудыг олгож идэгээр бас чухал байдаг. За нөгөө нэг асуудал бол уралдаан тэмцээний асуудал байж байгаа. Дэлхийн нийтийн одоо энэ Монголын тухайд тийм үндэсний хувьд болон олон улсын том тэмцээнүүд одоо оюутнууд оролцож байдаг. Гэхдээ баг болж оролцдог. Баг болохдоо зөвхөн архитектурын ангийн оюутнууд гэсээ өөр мэрэгжлийн одоо төгссөн мэрэгжилтэн болон өөр мэрэгжлийн хүмүүстэй баг болдог. Ингэснээрээ бас хоорондоо суралцдаг юм боломжуудыг олгодог сайн талтай. Барилга архитектурын сургуулийн хувьд Green Box гэж тэмцээн зохион байгуулдаг. Энэ нь болохоор архитектурын инженерийн тэгээ хөрөлийн байгаа орчны инженерийн юм оо гурван оюутан баг болоод тэгээд хамгийн оо зөвлөгөө өгч чадах багш гэж оо өдөртөгчөөр хэн нэгэн багшийг сонгодог. Ингээд багаараа хоорондоо өрсөлдөг асуудал гэвэл энэ гол зорилго нь болохоор энэ дулааны алдагдал багтай ногоон сууцыг хамгийн баг орн зайгаар юм уу, эсвэл хамгийн их сэргээх хэрчим хүчийг ашиглаж чадсанараа гэдэг юм уу агуулгын дор уралддаг. Энэ үднээс бас оюутнууд одоо мэрэгжлийн орнын оюутнууд бие биенээсээ суралцах ийм сайхан туршлага бас биднэрт өвлөгдөж байна. Тэгээ яг хөө энэ цар тахлын нөлөөгөөр бас хэдий жоохон савсарсан боловч энэ уралдааны бас дахиж явуулахар сургууль зорж байгаа. За гих мэтлэн өөрийн одоо ганцаарчлсан сургалт бас гадна энэ нийгмийн холбоотойгоор зарлагдсан мэрэгжлийн уралдаан тэмцээнд орох юм уу, үйл ажиллагаанд оролцсон гэдэг нь өөрөө нэг мэрэгжлийн хувьд гэхдээ илүү нийгмийн хүн болгож нийгэм чиглэлсэн үйл ажиллагаанд оролцуулж ингэж байж байгаа нь өөрөө архитектур мэрэгжлийн зайлшгүй нөхцөл байх хэвээр. Ягаад гэвэл энд суралцаж төгссөн хүн зөвхөн одоо хувьдаа ажиллах ихээсээ илүү тэр хүний хийж байгаа бүтээн байгуулсан зурж төлөвлөсөн ажлууд нь намнаа хүмүүсээр өрөлдөх хэвээр. Тийм учраас нийгмийг маш сайн сонсож хэрэгцээг нь зөв тодорхойлж яг түн зориулсан өөр бүнг гаргаж ийн гаргана гэдгийг оюутан цагааса дээрэс нь өөрийн төгснөхийн дараа энэ үйл ажиллагаагаар бас нийгмээ урагшин жолоодох юм уу, тэргүүлэх ийм боломжийг олгодгороо бол чухал байх хэрэгтэй юм аа. Тэгээ энэ нөхцөлийг бид нэр илүү сайн болгохын тулд хичээх болно. За манай салбарын хувьд маш их шинжлэгдэж ийн залуучууд их болж байна. Улангуяа гадаад төгссөн одоо багш нарын тоо нэмэгдэж байна. Энд соёлын хондоошил юмнуудыг олж мэдж байна. Энд ирээд нэгтгэж байна. Энэ үднээсээ
тал бүрээс сурч ирсэн өөрсдийнх нь мэдлэгийг эргээгээд Монголын архитектурыг хөгжүүлэх оюутнуудад хамгийн одоо боломжит сайн мэдээллийг хамгийн одоо богино хугацаанд одоо сайн арга зүгээр одоо өгөхөд юм чухал нөлөө үзүүлж байдаг. За, баярлалаа.